Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол орны тусгай хамгаалалттай газар нутгийн менежментийг бэхжүүлэх, биологийн оолын янз байдлыг хамгаалах, орчны бүсдэх, орон нутгийн иргэдийн доктортой амжиргааг дэмжих зорилгоор биологийн оолын янз байдлыг хамгаалах, уур амьсгалын өөрчлөлтөнд тасан зохицохын төслийг холбооны бүгд найрамдах Герман улсын 11.5 сая еврогийн санхүүгийн тусламжаар 2015 оноос хэрэгжүүлж байна. Монгол Улсын Засгийн Газар холбооны бүгд найрамдах Герман Улсын Засгийн Газар хоорондын хөгжлийн бодлогын хамтын ажиллагааны 2016 оны хэлцээгээр төслийн хэрэгжилтийн үр дүнг өндрөөр үнэлж төслийн 2 дахь шатыг 19.5 сая еврогийн санхүүгийн тусламжаар 2018 оны хэлцээгээр төслийн 3 дахь шатыг 8 сая еврогийн санхүүгийн тусламжаар хэрэгжүүлэхээр тохиролцсон. Энэ дагуу биологийн оолын янз байдлыг хамгаалах ба уур амьсгалын өөрчлөлтөнд тасан зохицох нь 3 төслийн санхүүгийн хамтын ажиллагааны хэлцээрийг 2019 оны 6 дугаар сарын 26-ны өдөр байгуулж 2019 оны 10 дугаар сарын 10-ны өдөр сойрхон батлуулсан. Санхүүгийн хамтын ажиллагааны хэлцээрийн 3 дугаар зүйл заасны дагуу тус төслийн хөрөнгөөр импортоор оруулах суудлын автомашиныг онцгой албан дотроос чөлөөлөх тухай хуулийн төслийг хэлцсэн шийдвэрлэж өгнө үү. Баярлалаа.